Хүчтэй. Анхны хайр ариу. Ха. Хайр ариу хаагч. Мөн мөө бай. Анхны За, сайн байна уу та? За, сайн байна уу? Яа яа, та ч одоо энэ сумын төвийн клубын шалыг нэрээ хөөхд бүр нүүр харагдчих штэ энэ чинь. Аа? Одоо эмээгийнх нь ажил юм да. За, тийм ээ, тийм. Тий. За. Та яасан, хүн амьтанд дурлсан юм уу юу? Яасан? Юу яасан гэж? Аа, цэцэг барьсан. Анхны хайр хүчтэй энэ төр гэдэг дуулаад байсан да сая. Яа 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 юу ямар амар юм бэ? Хөгш настай хүнтэй замбраагүй юм яриад байгаа чи. За, тоглосон юм а, тоглосон юм. Мөө мөгөө, та жоохон нас намандаа байгаад өгөөч. Яава. Юу яав гэж. Хаан зодоон цохион болно. Дандаа таны нэр тэнд явж явах юм. Юу гэсэн үг юм? Юу юу гэсэн үг ингэж. Та одоо яаж байгаа? А? Тэр өчигдөр хошуулгаа ганц авраг бүхийг барьж аваад зодсон байх юм. Яадгийг. Юу гэсэн үг юм? Ти чи миний хүүг дээрлэх гэдэг юм шүү дээ. Савл хэв дэлгүүр яваад ир. Одоо миний хүү ямар зарцсан уу? Үгүй, та Тэгээ би салах га дундуурноор нэг мэд барьж аваад нүдсэн сууж байгаа байхгүй юу? Үгүй, та одоо тэр дэнхийсэн хар юм а юуг нь өмөрдөг юм бэ? Нялх юм. Нялхаа. Тэгэхгүй яадаг юм чи. Хээ. Ээ чи нялх хүрээлээ. Ээ, бурхан минь ээ. Ээ, Нялх юм, нялх юм, нялх юм. Дугуй байгаа шүү дээ. За, Та одоо энийг юунд нь эрхлүүлдэг юм бэ чи? А? эхлүүд нь шүү дээ. Хүний ганц юм чи. За за за. За, тэр яг уу. Одоо наа чи бас энэ хотын төвийн нэг сайхан урлаг соёлынх манай энэ сумын клуб дээр их тоглох гэж байна. За. Яашгүй. Тий. За, миний хүү нөгөө захиа занаа бичээлээс ажил чи бүтсэн байж Харин тээ. тэгсэн байна ээжээ. Яашгүй. Юу яриад байгаа? Юу юу? Энэ яхаараа бүтээдэг. Би бүтээчээд ирж байна. Чи юу бүтээд юм бэ? Дарга. Аа. Би захиа занаа бичээд бүтээсэн шүү дээ. Тэрнээс гадна та одоо ингээд манай сумынхан бүгдийн цугалцсан байх үед нь та надаа нэг одон медаль юм уу, нэг шагналаар намайг шагнаж болохгүй юм уу? Чи одоо ямар хайшаа бэ? Юу хийсэж одон медаль авах гээд байгаа? Зөндөө юм хийсэж одонгоор шагнчихад яадаг юм бэ? Чи? Хөш, одонгийн чинь байна шүү дээ. Зүгээр хүн авдаггүй юм. Сайхан дуулдаг, хуурдаг, бүжиглээд олон жил ажилласан хүнд над одон тэмдгийг өгдгийн заа юу. Би 22 жилийн сумын улаан булангийн төлөө зүтгэж явлаа шүү дээ. За, яаж? Би чи одоо 22 жил дөрвөн тоглолт хийсэн. Тий. За, ямар тоглолт хийсэн юм? Авиас асгарсан шөнө 2011 онд тий. Тий. 13 онд Санахын гэгээ. Па. 14 онд Чоны Улаанбай хин сэтгэл. Пүү, ямар сүртэй нэртэй юм бэ? 15 онд Ингримийн цоолоод өгөөч. За. 17 онд одоо болчихжээ гэдэг тоглолт хийсэн шүү дээ. Яа. Энэ тоглолтынхоо нэрээр юм авъя гэж хилээд байгаа шүү Үгүй, тэгээд одоо хамгийн гол наа тоглож хүү үдсэн юм. Би л сонсоогүй юм байна. Та өөрөө аймгийн төв мөмрөө явчихсан найруулагч аа. За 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 за. Би тэг чи одоо ам гэж байхгүй. Тэрнээс гадна одоо тэр урлаг соёлын энэ гадаа ирэх ирэх төгсөж байгаа заа юу. За. Ээдэ маш сайхан угтаад аваатахаараа. дээ. Яагаад яагаад За яагаад за за, тайвшир тайвшир. Орон даяараа үндэсний урлаг соёлыг сурталчлаад учиртай гурван толгой дүрийг бүх сум хошуудаар тоглож байгаа, ойлгосон уу? Одоо төвөөс манай тоглоно. Яагаад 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 Хүүшээ, хүүшээ. Та ч одоо юм сэтгэлийн хөрөлтэй юм бэ. За за за. Тэгээ би авчирлаа. Чи авчираагүй. Чи энэ театрын найруулагч гээд чи юу ч хийдгүй. Энэ театрын хаалгаар орж ирдэггүй шүү дээ. Та битээ. Миний хүү энэ театрыг чи авч яваа шүү. Юм л бол хүүхдээ өмөрөл дээш нь шидээд ах юм аа. За, ямар ч үл би авчирлаа. Явж би сум орон нутгийнхаа дуулгаадах юм. Ашгүй дээ. За, ашгүй ашгүй ингээд манай удаан бодон тэгээ хотын төвөөс театр ирлээ шүү дээ. Харин тийм ээ. За, миний хүү явж гэрэл гэгээ бэл. За, тэгээ. Энэ гэрээ шатсан байсан За, байхаа. тэгээрэй миний хүү. За. Тэгэхэд. За, энэ юм шиг За. байна тий. Энэ муу юм шиг байна да. Таана бүх юмудаа сайхан бэлдээ тавиад. Харин тгий. За, сайн байцгаана уу? За, сайн байна уу? За. Байна уу? За, энэ л тоглох юм байна да бүгдээрээ. За, нөгөө төвөөс яваад жижиг шүү дээ. Тийм байна. Яг ята, яг ята, яг ята. За, сайн байна уу? Сайн байна. За, би энэ энэ сумын улаан булангийн жижүүр а цэвэрлэгч хийдэг хүн Сайн байгаа. байцгаана уу? За, энэ танилц манай Оо, өстө нөгөө зурагтаар гардаг хүмүүс шүү дээ. Сайн Сайн байцгаана байна уу? За, сайн Сайн байна байна уу? уу? Сайн За, байна уу? би клубын ер нь бүхэл юм хийд юм аа. Гарчин, гэрэлтүүлэгч тэгэл ерөөсөө. Дарга боловсон хүчин, ярав, нягтлан, гэрэлтүүлэгч, хөгжим тавих, тайз засагч бүгдийг хийн штэ миний. хүү. Одоо энэ сумын улаан булан гэж 22 жил авч явж штэ ээж бит хоёр. Тий, Гоё юм аа. Одоо энэ рөөсөө гүшиг мүшгийг манай ээж өөрөө ингэж гараараа би ойсон. ойсон. Бүгдийг нь ойсон. Одоо энэ сандлын бүрээс мүрээсийг манай ээж л ойсон. Тий. Би одоо энэ эвдэр синквэрсэн сандлуудыг өөрөө хаддаг. Мужаа ажилтай бас. Одоо та нарыг тоглох уу? Тийм. Яг ята, яг ята, яг. Ээж. Манай ээжээ жоо. Би тэгэд одоо хувцсанараа бэлдээд одоо ер нь хангал ажилтаа орно. Аа, байж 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 байж. За, төвөөс ирсэн усууд та нарт нэг юм дуулах юм. За. Миний хүү энд ингээд ингээд дүндээ авьяастай хүн байгаа даа. За. Ерөөсөө авьяас үзэл миний. Юу яриад байгаа Байж одоохон. Ээж. Байж гараа. Гээ манай би зүгээр нэг суман дээр нэг 4 5 тоглолт хийсэн ухаантай юм аа. Тэгэл ээж л худлаа хүүгээрээ бахархаал ингээл За нааш миний. яах гэдэг юм бэ ээж? За. За ингээд та нар тэгээд энэ тоглолтыг үзээд тийшээ төв рүү ороод хүн амтнд дуулгаах. За. Нэг одон өгөөч энд нэг юм авьяастай хүн байна хилээд гэрээ заа юу. Одоо годго бай бай чи бай чи яах. Ээжээ. Үзэлтэй чи яах. За үзээ үзээ үзээ. За би тэгээд нэг 2011 онд авьяас асгарсан шөнө гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Тэрэн дээр дуусан дугаан дуулъя. За. Асмотыг налан сууха үлдэглэх зүрх минь хайраар гинэ Амраг сэтгэлийн айсигатай аяд гоошин тасвштэгэко амраг сэтгэлийн айсигатай аяд гоошин тасвштэгэко. За за баярлалаа. За яг цогцоо сольё доо. Байж чаа байж дуусааг байж яах гэдэг. Алш. Ээж. Алиж. Ямар амир юм бэ? Цус натга. За. Ингэж дуулчих яасан юм бэ? Би 13 онд санахын гэгээ гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Тэрэн дээр дуусан дуугаа ээжтэйгээ дуулъя. За тэг. Эр хоёр заагаад бидний хоёр заагаад тэр хоёр заагаад тэнгэрийн хоёр заагаад эр хоёр заагаад бидний хоёр заагаад тэр хоёр заагаад тэнгэрийн хоёр заагаад. За авьяастай юм байна. За баярлалаа. За яг цогцоо сольё. Би чи байж заа чи. Энэ яах гэдэг. Ээжээ. Та яах гэдэг? Би чи наа чи хүн тоглолт хийж штэ чи байж. За байж байж. Үзэлтэй чи. За үзье үзье. Яг үзэлцүү. Үгүй үгүй яг зүгээр тоглолт үзье. За. За би тэгээд уучлаарай 15 онд одоо чонын улаан буюу ихэн сэтгэл гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Ямар юм аа? Чонын улаан буюу ихэн сэтгэл. Аа оцроо. Үнэхээр агуу нэртэй. Тэрэн дээр дуусан дуугаан дуулъя. За. Чимээгүй сонсон шүү. Үсний минь сор бүрх дусмаа Үедэн санах юм Өсөн нутгаа Узаж анжаагүй. Одоо харж байгаарай. Ээжээ монхоо. Огонотагми асраатай химаа Тасны намаар гатай хэрхээ нартын жаам атлын Одоо сонсож байгаарай. За. Ижитэйгэн байхад би баян байсан. Орилсоор муу ижитэйг очин сүлэхэд одод бүгдээрээ миний нүдэнд чуулдаг байсан. Инээсээр ижи минь надтан ирэхэд энэ зам тэвэн наран ганцхан надгаар асардаг байсан. Бүртэн бүтэн зэрэглээ хормой тайван олцож бүжин боргодын минь сайрыг долоосон. Ижитэйгэн байхад би баян байсан. Сүнсэн Цуцсан зогсож халууд өгсөн бурхны өвөр дээр тоглолт байсан. Сүнс зайлм харанхуйн дунд би сүүн өмөрч унтдаг байсан. За баярлалаа. За та Их мундаг юм байна шүү дээ. За за за. За, За за, яг та нар тэр дуулгаарай хүмүүст авьяастай хүн байна За, хэлээрэй за, мэдв. тэгээ, тэгээ. За. Бид нар одоо хаана очих Тэр өрөөгийн чи бүгдийг бэлтсэн байгаа. За, баярлалаа. Тэр хажуудлын онгорхой хадаг. За. Йоо юу. За ээж За ботсон шүү миний. Ээж. Яасан. Эдгээр чи өчтэй гурван толгой өөрөө тоглож байгаа гэсэн. Та тэр олонний хэсэгт намайг зүгээр ингээд нэг араар ингээд юу ч юу хамаагүй ингээд дээл өмсөөл ингээд явж байгаа Яг гэж дуугаад зөв, байгаа яг зөв. За тэгье за. Ээжээ. Хөөе миний хөө чи наашаа. За танай энэ жүжиг дээр одоо олонний хэсэг гэж байдгүй. А байгаа байгаа. Тэгээ миний хүү тэр олонний хэсэгт нь тоглоодох бол яадаг бол болох уу? Энэ одоо ингээд нэгэнд хийцсэн юм жүжигэн дээр бол одоо хүн орж болохгүй л да тэгэхээр болохгүй. Ээжээ юу яриад байгаа юм бэ? Юу юу яриад байгаа? Чи өөрөө сая Би юу ярьсан? Та одоо болтой би зүгээр л өөрөө юмаа хийгээд явж байгаа юм да. Юу гэж би энэ том театрын жүжигчтэй ингээд тоглож байдیں۔ би буруу сонсч юм байна. Яасан? Үгүй үгүй тоглоё л гээд байгаа юм тийм ээ? Юу яриад байгаа юм бэ ээжээ? Тоглох юм уу? Гүү. Тоглох юм шүү. Тоглох юм. Юу тоглохгүй тийм байхгүй. Тий, угаасаа Чи яагаад байгаа юм бэ? Тоглоулахгүйгээр ингэж ах юм чи хайшаа байж. Хүмүүс нь хангалттай байгаа болохоор тоглох шаардлага байхгүй. За, Тий, за, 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 за. Уучлаарай, уучлаарай. За, за, за. Тий. за. Чи яагаад байгаа юм бэ? Би юу гэж хажууд нь би өөрөө тоглоё гэдээ ах юм бэ? Зүгээр хідээд үг гэдэг ах чинь та чинь За, манайха сургуультанд ороо, бэлтгэлдээ ороо нааш. Бэлтгэлээ хийнэ. Та энэ дээр байж болохгүй. За, за. Тий, бэлтгэл хийе. Би эмээ цай чанаад яваад ирв. Цай. За, байж байгаа. Баларсан болсон. Нөгөө балган тоглох хэрэгтэй байсан нөгөө дорж чинь хойдлын айлд ороод ариг хугаад бүр тасраад ухаан мэдрэлгүй унтчихжээ. Гэхдээ энэ энэ чи яах юм ч одоо ингэ тоглолт эхэллээ. Харин тий балган байхгүй одоо яа. Тэр яах юм бэ? Тэр сэрээгээч. Сэрэхгүй байна. Тэр сэрээ яв аа яв тэр дуудаач тэр. Байхгүй. Халуун хөөтөө ус мус цац. Байхгүй нөгөө толгой толгоогоор толгой Гарсанса өнөөдөр яасан өдөр вэ хөө. Энэ юм бэ? Балган. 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 Энэ дуусан. мэдгүй. Хаа хаа нааш нааш. Нааш нааш. юм бэ? За би яг биш ачаар ачаар ачаар. уучлаарай би зүгээр энэ захилгааны утас янзалж байгаа дуулсан чи ахиж Чи өмөлөхгүй. дуусан уу те сая? Тэгсэн. Тий. Ахаад дуулдаа. Өглөө эртээ гарсанса өнөөдөр яасан Болох юм шүү. Энэ чинь болчих юм шүү. Гойч. Хоолойных нь тембр яг байна тийм ээ. Гойч тий. Чи энэ дууг бүгдийг мэдэх үү? Бүгдийг. Цугаар ингэ мэднэ. Яа. За. Хөөх юм байна юу юм. Манай балган тоглох гэжтгүү. Хүй, манайха баларлаа. Нөгөө нэг балган тоглох залуу минь байхгүй шүү дээ. Балган байна. Хаана байгаа? Энэ байна. Аль? Энд байна. Аль вэ? Наа чи зогсож байна. Бүгдийг мэднэ гинэ. Энэ балган юм уу? Тий. Уучлаарай. За за. Та аль цаг цаг болох гэсэн. Тоглолцдоггүй. За. Би чамд ястаа найдаж шүү заа юу. Чи бидний ихтэй аварж яхан шүү заа юу. Тэг чи ингэх ястай нааш. Нэг сургууль Би хийгээд ингэж үстэй те. Чамайг наан чинь ингэж байж яхад чинь заа юу. Араас чинь маш их ууртайгаар хутгаа ингэж сугалж Хоёулаа ирээд энэ араас яриа. чинь шууд алаа. Чи Хоёулаа яриа байна. Байж. Ээж. Хүүгийн минь араас хутаг далаач. Ээж чи жүжиг сургууль явж штэ. Чи та ямар сони юм бэ? Чи жүжиг штэ. Наа гутгаа далтыг гэдэг чинь. Та чи одоо ямар ядаргаатай байгаа вэ? Хаа байсан хотын хотоос арай гэж ажил төрлөө алдаж ирж байгаа чинь энд нэг салбагсан ямбис авгаа ирэл ийш жишглөө тийш жишглөө ямар ядаргаатай ямбис авгаа вэ? Чи над шиг ямбгар авгаас гараагүй юу? Үгүй манай эцтэй цэмцээс авгаа мэдүү. А? Манай эц шал өөр хүн. Яах Яа ёо. Яах гэдэг чи? Маш орд ир. Ээж. Баач баач баач. Ээж. Маш өрөөд ир. За одоо ингэж ээж одоо их хэрэг одоо юу болно? Чи энэ театраас хайж юм бэ? а? Чи яах гэдэг нэ? Түрүүний цаг Ээж. Болтой та одоо. Та одоо болтой чи жүжиг сургууль явж байгаа чи ээж нэрээ. Би минийгээ гутгаж тоглоно гэж ямар байдгийг. За за за. Хөшгөө хаагаарай. Хөшгөө хаагаарай. Ээ за за за. Оо би энэ хайцын засчихноо. Хадтай өндөр улааны хонгод дэлхийг үзэсгэлэн хажууд минь байгаа хүмүүманы хамаг отны паясалаа. Аавэж чинь хэлийдэ ахан дүүс чинь юу гэх бол хооло замдаа гарида хурмийнхаа юмэг түүнийдөө ичил хоёр шууши ичилтэй хоёулаа сууйна ингэж нийлээс илүү чаргал ханаас байх юм. нэг чамаасан өдөр бүрийн тайсан өгдөртэй гарсан өнөөдөр ясан өдөр вэко өгдөртэй гарсан өнөөдөр ясан өдөр вэко. Ухан явдаггүй газарта ханаас яваа үхэн бэ Үзэгслэн үзэх юм бол хурмаас тэнгэрийн хайгамаа. Өндөр дэхэд ноён минь уршин намайг хайрлаа. Үгийн хайртай түүнээсээ урвж ердөө чадахгүй. Хэрвээ надад хавдах юм бол амиа би хорлоно шүү. Чиний гараад миний хутгаа ижин шүү. За гоё гоё. Ямар мундаг юм бэ миний хүү чи гэдэг. Та одоо яаж байгаа юм бэ? Яасан? Жүжигэн дунд ингээд жүжиг самраад гүүгээд орж гараад их юм бодит. Дуудаад байгаа юм чи аман цангаж байгаа болоод гэж гарч ирсэн. Юу яриад байгаа? Ямар мундаг юм бэ? Чи ч юм мундаг авьяастай хүн байсан юм байна. За би ямар ч байсан хилдэх газар нь хилээд одон тэмдгийг чинь сайхан. Ээ гэдэг. За тэгээ тэрнээс гадна байна. Цаан чинь байна бас нэг хамтлаг ирнэ. Орчин үеийн Гарнат гэдэг хамтлаг одоо бад энд бас тоглолт хийхээр болж байна. Манай дээр дахиад тоглолт хийх юм. Тэгэлгүй байдаг. Би очиж тосож явъя. Гарнат хамтлаг ирнэ шүү. Яаш. Ээ гэдэг. Миний хүү одонтой боллоо шүү дээ одоо. Тэр одон бодлоо яах вэ? Хүүгийнх нь мөрөөдөл биелээ ээж. Ашгүй дээ ашгүй. Ээж. Та тэр Гарнат гэдэг хамтлагийн бүжгийнх нь ард намайг бас зүгээр цуг бүжгэлжээ гэж гуйгаад байгаа шүү дээ. За тэг. За. За тэг миний Яа гуцаа өмсөө. Ээ тэр юм сэдв шиг гэж. За ингээд мөн хүү маань нэг одонтой боллоо. Энэ төв театрын мундаг мундаг жүжигчтэй хамтарч тоглоо. За за ернээс энэ хэд хооцоо хийж өгье. Хойд хаа хийж өгье.